Спорт сонирхогч үзэгч та бүхэнд энэ өдрийн мэд төргийн нэмэлцэг хөтөлбөр эхлэж байна. За бид улаан цэцгэлэн зохиогдож байгаа өмсөн давралтын улсын аваар шалгуулах тэмцээс та бүхэнд цуврал нэвтрүүлэг бэлтгэн хүргэж байгаа. За өнөөдрийн дугаарт бол тэмцээний финалд шалгарсан буюу эрэгтэй 8, эмэгтэй 6 тамирчны авиралтыг та бүхэнд хүргэх болон за өнөөдрийн хувьд бол цагаагаарын хувьд өчигдөртэй харьцуулахад харьцангуй сэрүүхэн байгаа учраас тамирчдын хүч чадлыг нэлээд шахах болов гэдгийг бол зохион байгуулагчдын зүгээс хэлж байгаа. Ингээд нэвтрүүлэгт анхаарлаа хандуулна. За баярлалаа. Хойлоо. Ямар үнэт тгшэртэй юм бэ? Тэгээд багаас нь болдор сүгдээ гадаа явж болоход төвчээрх байгаа. Дэше бараг 22 орчим метр гэжсэн өндөр нь төгсгөл хэсдээс нэлээд юм болж байгаа. Тэглээ нэлээд боллоо. Чадвар шаардсан байна. Бид компаниг төлөөлж орж байгаа юм байна. Тэгээ манай компани ажилтан байж байгаа манай баярцал эмэгтэй хүн гэхэд манай барилгын фасад цэвэрлэгэн дээр өндөр 100 гаруй метр барилга дээрээс буудаг манай ажилтан байж байгаа. Бид нар энэ жил бас нэлээ яг оролцоод үзэг гэдэг утгаараа оролцуулсан. Гэтэл манай тамирчин бас нэлээ амжилт гаргалаа. Айгу сэтгэл байшин дээр. Финал өнөөдөр бол өчигдөртэй харьцуулахад харьцангуй жоохон салхихтэй цагаараа явж байгаа хүмүүс сэрүүхэн байх шиг байна. Энэ яаж нөлөөлж байна? Цагаар бол сэрүүхэн байна. Гэтэ бас замаанаас их шин зам болохоор бас хоёрт гарч байгаа болохоор бас их чадвар шаардж байна. Тэгээ анхудаа орж байгаа болохоор их хөрөх хэмжээнд болсон л гэж бодож байгаа. Энэ спорт манад хөгжих маш өндөр боломжтой. Өвөл бол манад маш юу байдаг те урт үргэлжилдэг. Тийм болохоор энэ спортыг цаашид яг одоо ингээд төвшнийг харахад ер нь яг ингээд 2-3 мундаг хүн байна. Бусд нь одоо бол яг л эхэлж байна те. Тэгэхээр яг одоо энэ дээр нь сайхан хэмжээд ажиллах юм бол цаашид хөгжих боломжтой. Өвлийн спортод орох маш өндөр шанстай те. Ийм спорт учраас манай компани ч гэсэн аль болох чадах чинээгээр энэ спортыг хөгжүүлэх талаар нь тусалж дэмжиж хамтарч ажиллая. Дээрээс нь бас их спортын талаас их адреналин ялгаруулдаг те хүнд ирч хүч өгдөг маш сонирхолтой юм байна. Тийм болохоор аюу сэтгэл өндөр байна энд ирсэндээ те. Маш хүнд замаар анх гарч ицлээ. Ер нь манай эртний хөдөлгөөний юмрхөө замаар явж байгааг харж исэн. Эсвэл бол явж үзег. 3:42 69 гэсэн цаг гарсан байна. Юунд өчигдөр яаж гарсан бэ? Өчигдөр харьцангуй гайгүй зам байсан. 1:16 та гарсан. Зам бол бас их их уртайлаа. Өнгөрсөн жил болохоор би финалд орж чадаагүй. Яг ингээд финалийн шоуны даавар таслуулж исэн. Тэгэд бол их харамссан байсан. Тэгэд яг финалийнхаа замыг бол авирч үзэж байгаагүй. Хагас шиг энэ зам бол бас төрөжлийн зам их гайгүй хэлбархан зам байсан. Яг лалтын төлөөл ирсэн л дээ. Бэлтгэл зурвал маш сайн хийсэн. Хаана хийсэн бэл? Тэгэл зааландаа аль бэлтгэл хийсэн. Тасралтгүй бэлтгэлээ хийж аваад ирсэн. Тэгэд өөртөө ихтгэлтэйсэн. Гэхдээ манай өрсөлдөгчнөр ч гэсэн өөрсдөө маш мундаг хөлтөд. Тэгээ би болохоор өөрийгөө яг ханааданд илүү амжилт гаргах төлөвлөгөөтэй байгаа л та. Тэр талаараа илүү амжилт гаргах гэж боддог. Тэгтээ бас өсчихсэн их гоё л та. Ханааданд авирах, мөсөнд авирах хоёр л эртнээс ондоо хоёр зүйл л. Тийсэн да. Зааланд ингээд авирж явахт бол агаарын солилцооч бүх юм өөр өдөг. Байгаль гараад ирэнгүүт байгалийн мөс хоёр болохоор зэрэг ингээд агаар салхишуур юу ч тийм бүх юм нөлөөлдөг. Илүү хэцүү ч юм надад л сайн илүү сайн бэлтгэл шаардлагатай. Илүү сайн бэлтгэл шаардлагатай байгалаа тасан зохицох төсвөр төвчээртэй байхгүй юм шаардлагатай. Танай клубын хувьд улсын аваар шалралт тэмцээнд энэ жил хичээн тамирчтай ирж оролцож байна. Ер нь амжилт нь яг өнөөдрийн байдлаар байна. За яг клуб гэх юм бол Монголын спорт авиралтын холбооноос салбарлаж гарсан олон жижигхэн клубуд байдаг л. Би бол өөрөө спорт клубын тамирчин гэж явдаг. Гэхдээ манай холбооны багшаалагч маань бидний ерөөхдөө тасгалжуулж явдаг л да. Тэгээд манай яг холбооноос гэх юм бол 3 бүтэн баг ирсэн байна. Тэгээд дээрс маазсны барс яг хараахан баг бүрдээгүйчсэн бас 4 тамирчин ирсэн байгаа. За баяр хүргэе. Финалцсан тамирчтаас яг одоогийн байдлаар бол нэгдүгürt явж байна. Тэгээ чиний араас 2 тамирчин байгаа. Тэгээ 2:24 гэсэн цаг гарсан байна сайн явлаа. Чи яг жоохон сэтгэл хангалтлан бус байгаад байгаа. Өстой хангалуун болсон. Би надлын ийшээ 54 секундтай гарч ирсэн. Тийм үү? Надлын 54-тай гарч. Ийшээчлээ хажуудлаа авраг болж ирсэн. Тэгээд
Нодлын бодол үнээр мөн. Бас яж хаад яг сарын өмнө бэртэлтэй яг сар гэртээ явж байгаа. 7 оны өмнөөс идгээл шууд тэмцээнд ороод ирсэн. Тэгээ хөл үнээр ашиглаж чадсангаа яалтчгүй нэг сар гэртээ өвцсөний хөлбөр үнээр солирцсан байна. Гэлээч одоогийн байдлаар нэгт явж байгаа гэдэг бол 5 амжилттай 54 секунд бол гэдэг бол бүр 1-2 дахин хурдан явж ирсэн байх нь шүү дээ. Тэгээ хажууд тарай гайгүй зам байсан л та. Энэ зам нь ямар хөө ингээд харахад бол маш ихт тийм хэцүү л байна. Тий. Зам бол ерөөд бол давгүй шүү. Нэг хүнд бол байсангүй хөлөөл ажиглаж чадсан гал их халдлаа да. Тэгээд одоо дараагийн тамирчтай л амжилтсаа тэднийхээ юу амжилтыг л хараа. Бэртэл энэ нь гайгүй энэ хүүтэн газар ирээд гадаа энэ цэрүүхэнд бас ингээд авирахаар нөлөөлж л байгаа. Өдөртөө яг ингээд тамирч дундаа ороод авирал сэтгэл сэргээл явж байгаа нэг мэдрэхгүй. Шүн болонгоо тэгэл өвдөл. Шүндэл жоохон унтаж мутахад л хэцүү байгаад. Тэрнээс давгүй шүү. Гэтэ ямар зэрэгтэй гимтэл бэртэл гүйцэтгэг байж энэ спорт авиралт гэдэг юугаар хичээллээд одоо бол жил хагас болж байна. Тэгээ нодлын яг энэ спортоор хичээлээ 5 сар болж энэ тэмцээнд орж ирж байсан. Тэгээд энэ одоо миний 2 дахь тэмцээн гэсэн хүмүүсэнд авиралт юм бол. Хажуулагч нь хин гэдэг хүн байдаг. Хажуулагч Батчаргал агш гэдэг байгаа. Бид нэр тэхэн заасан үнтэй. Бидний төлөө тэгэл хамгийн мал хийдэг. Тэрний хаж бонд ингэж явдаг ах гэж боддоо шүү дээ. Усанд авирах техник гэдэг ер нь авиралтаас шалгандаа л багтай. Тий. Тэгэхээр тамирчаас ямар ур чадварыг төлөхөө шаарддаг юм шиг санагдав. Тамирчнаас одоо ингээд өөрийгөө яг ингээд мөсөө мэдэрч чаддаг аль мөсөн дээр заавал өөрийг маань аваа явчих чадах болоо гэдгийг мэдэрдэг байх хэрэгтэй. Тэгээ гол нь бас хөлөө багчтай бусад спортын бол багчтай ажилладаг болохоор тэр бүдгийг даах тийм чадвартай тэрийг ашиглаж чаддаг л ах хэрэгтэй. Гарахаас өмнө зам аягуулсан тооцоолоо тооцоо гаргачмаар юм шиг санагдаад та нараас тэгдэг. Ааха. Бас доороосоо ингээд харан тэгээд за энэ дээр жоох хэцүү юм биш. Энэ дээр яаж гарах вэ? Хөлөө хаана тавьбал зүгээр үү? Бас бодно. Дотроос тактик боловсруулж байгаа л харна да. За амжилттай одоо хоёрхан тавьшиг дараа одоо хувь заяа шийдэх юм. За ямар ч юм медальтай. Шавар болохоолтраа. За өстой баярлаа. Хичээлтэй. Одоо энэ тэмцээнд орж ийн яг Мөсөн авиралын тэмцээн. Юу ханаа адын спортоор бол 10 жил хичээлж байна. Хичээлээ 3 жилийн дотор мастер цалаа гаргасан. Монгол улсаас Азад төлөөлж анхны эмэгтэй тамирчин болсон. Тэгээ яг энэ Мөсөн авиралтаар бас анх удаа Азад явсан. Ер нь бол бас олон улсын туршлагатай юм байна шүү дээ, тийм ээ. Манай хүмүүс ямар хөө байна? Олон улсын хүмүүс ямар гэдэм бэ? Гөө энэ чи байглаасаа тогтсон болохоор яг нэг зовд хийгээгүй цаанаас яг тэмцээндээ зориулж хийгээг учраас мэдээж байгалийн шалгуур маш чанга. Нөгөө яг олон улстай болохоор яг зориулаад яг ингээд энд нь илүү цоцгоо баг цоцгоо гэдэг бүх юм юу атсан мэдээ. Зохицуулсан мэдээ. Яг энэ удаагийн улсын авир шалгуулалт тэмцээнд эмэгтэй 20 гаруй тамирчин оролцсон гэж байна. Тэгээд финалд 6-д үлдэн гэдэг бол бас нэг чамлах амжилт биш болов уу гэж байна. Зүгээр та хувьдаа бас өөрийнхөө амжилтыг хэмждэг юм жий. Одоохондоо бол чамлалтгүй. Яагаад гэвэл одоо би 2 хүүхд гаргачихсан 30 хүрэх гэж байна. Одоо бол миний хувьд бол ерөнхийдөө насандаа бол юу байж та хамгийн ахмад тамирчин болж орж байна. Миний хувьд гэх юм бол финалаар 2-оор гарсан. Маш их баяртай. Энд дээр гарч чадав. Сая замдаа нэг 50 см дутуу байхтаа л онцлоод бэлтгэл мөнгө л илэрлээ да. Олон улсын тэмцээнд оролцсон туршлагаас нь бас нэлээ ухаж сонирхолтой санагдаад байна. Хичнээн орны тамирчидтай тухайн үед өрсөлдсөн ер нь бас бусад орныхны ур чадвар нь ямархуу төвшөнд явж. Яг Монголдоо сайн ингээ шанстай бэлтгэл хийгээд ч юм уу те. Яг тэгэхэд бол бидний бол амжилт гарах маш боломжтой. Яг нэг өндөр номер яг надрахуу хүмүүс аа. Тэгэл хэрэлж байгаа багаж тэдний нөгөө бэлтгэл хийж байгаа орчин нь л яг нэг жоохон төгс юм л да. За үзэгчдээ Мөсөн авиралын улсын авир шалгуулалт тэмцээн Өрхөнгай аймгийн Батүлжийн суманд цөөн байгуулагдаж байгаа. Тэгээд та бүхнийг бас тэмцээнийг маш өргөн дэлгэр үзэж сонирхдаг юм байна. За ялангуяа нутгийн иргэд бол хүрэлцэн ирээд оролцогчдоо дэмжээ. За сонирхогчдын тэмцээнд нь өөрснөө оролцох гихчлээ бас нэлээд их байна. Тэгээд нутгийн иргэдийн төлөөлөлтөд уулзуулж байна. Манай нутаг орнд юм болж байгаад их баяртай байдаг. Тэгээд цааштай уламжлал бол тийм болохоор их баяртай байгаа. Жил болгон болж байл бүр их гоё. Өөрснөөс оролцоод үзье гэсэн бодол байна уу? Тий ер нь оролцоод үзье гэсэн бодол байгаа. Тэгээд манай басыг танилах одоо энд нэг насан туршидтын юунд оролцоо одоо 8 төлцсөн байгаа. Тэрийг одоо дэмжих гээл энд байж. Энэ жил ер нь өвлжөө ямар хөө вэ? Өвлжөө нэг зас орохгүй тэгэл байж л байна. Дулаахан. Тэгээд зас орохгүй яхаа тиймэрхүү шинжлэх гад байдаг. Манай нутгийнхан спортын ямар төрлүүд дээр олчлоо одоо тоглож хичээлдэг вэ? Спорт гэхээр одоо тэгэл бүх мөхрөө голж штэ.
тэрүүгээр л голтой юм дөө. За бодоотроо хаамт ажлаа явах. Яа, За Баярхөргийн ямар та шинжлэлийн мөсний оролтын улсын авар шалгаруулах тэмцээний эрэгтэйчүүдийн төрөлд 30 гаруй тамирчин оролцсноос финалцсан буюу одоо шилдэг 8 нүүлдээ саяас авиралтай гэдээ буугаад ирлээ. Баринд орох боломж байсангүй юу? Ер нь жаахан хурд нэг авирсан бол боломжтой л. Хурд нь авирж үзег болохоор техник татчих. Тэмцээний эхний өдөр бол хурдаараа бас илүүрхэж шилдэг 8 нүүлдсэн шүү дээ. Хаяа ялцчихвас жаахан. Тэгвэл дэргүүн тэгээд ч мэгээд ихтэй бас тийм юм үг нь олсон үл дээ. Тэгээ хүчрээ олсон гэсэн. Тэгээ хүчээр яхахаар болсон үү дээ. Нэг юм дээр тохоотыг явуулсан чи тэр нь дотоод тохотоо яваанчлаа. Ер нь ихтэй болмоор юм байна уу? Йоо боломж юм байна. Хаан худаага ихэд ер нь тэжгүй шүү. Тэгээс нутгаас зориглоод өөрөө ганцаархнаа оролцсон юм шүү дээ. Баяр үргээ бас Өчигдөр аваад юу хийж ийн өөрийгөө бас танилцуулах. Би болчих. Малаа хариулж явж байгаа өчигдөр нэг юм тэмцээн болж байгаа гэхээр нэрэл өчигдөр оролцож үзсэн. Тэгээ боломжийн шийхэр бүртгүүлэл харцсан. Энэ бол яг энэ улаан цэцгэлэнгийн мөсөн дээр 4 жилд улсын авар шалгалт тэмцээн болж байгаа юм байна шүү дээ. Өмнөх тэмцээнүүд нэмэгдчихсэн. Үгүй. Тэр ерөөсөө энэ жил ирэл тэгж үзэл харуул авирж болох юм шиг болохоор дэ шууд ороод. Цагааг. Ер нь нэг юм техник хэрэгсэл юм нь байвал аваад ивэл болох юм шиг. Болохоор юм. Ер нь ганц нэг заалгаад байл юм болохоор л. Үнэхээр баяр таа. Энэ цавшаа нэг тийм долимжуулаад ээжтэй ахтаа үнэхээр хайртай шиг жилээ. Нутгийнхаа зоолонд сайхан өнтөө өвлжээрэй гэж шинжилгээ барим төрөгч байна. За баярлалаа. Тэгээд амьдралын сайн сайхныг хүсье. Баярлалаа. Танай телевизэн хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. Финалт 8 тамирчнаас хамгийн түрүүлж барайдаа хүрсэн буюу одоо замаа дуусглаа. Харин зөв замаа бол дуусгасан. Миний ард бас 3 тамирчин байгаа шүү дээ тийм ээ. Тэгээ бас тэр хоёр 3 маань хэр авирах нөө. Одоо юм бас шийдэгдэггүй байна. Гэхдээ ямар ч замаа дууссан ер нь гараанаас гарч чадсан хүн заавал өрөөнд ордог. Тэ заавал замаа дуусгах шиг бас. Энд оноо гүйцэтгэх нэхэд орж ирдэг тэгээд бас замаа дуусгасан дах зүйл юм баяртай байна. Тэр барааны наахан талд оролцогч болго өөрснөө бэхлэх хэрэгтэй юм. Тэг өөрсдөө заавал бэхлэх хэрэгтэй. Энэ одоо яагаад ингэж бэхлэхээр гэж яхаар нэгдүгээр нь тэмцээний нэг төрөл, хоёрдугаарт энэ финалийн 8-д үлдсэн хүүхдүүд бас нэг мөсөн ширүүв зоолох тийм ээ. Нэг бас нэг төлийн тэмцээний дараа тэр хүүхдэд нь өөрөө нэг ширүүв суулгаж сурах нэг бас нэг тийм байна. Өөрсдөд нь бас нэг тийм сур одоо юу гэдэг анхан шатны мэдтгэн олгоё гэсэн үднэс энэ төрлөөс төлөв оруулж өгч байгаа юм л да. 5 минут 31 секунд 98-нд ойл гэсэн цаг гарсан байна. Одоо энэ яг хамгийн анхны улсын авар болсон жил чинь 22 м өндөр чинь 16-нд ойл секундаар алт авч ирсэн. Тэгээд тэрнээс хойш шулуун хурд ерөөсөө хийлэхгүй дандаа юм техникийн жоохон хослуулж явуулдаг. Нөгөө тус нь хурд техникийн төрлөө хийх гэхээр манай өнөөгийн нөхцөл бас хэцүү тийм ээ. Бас нөгөө шагналын асуудал, медалийн асуудал нэгдүгээр, хоёрдугаар бүрэн техникээр эзэмшсэн хүмүүс бас ховор. Тэгээд нэг тэмцээний нэрийн дор финал шалгасан хүмүүсүүд нь шансан өндөртөө тамирчин шалгаж байгаа учраас тэднийг бас нэг финалд нь оруулчих. Тийм бодолтой л. Агуулгын хувьд өнгөрсөн жилүүдэд амжилт хэр байв? Ер нь одоо ч нэг хэсэг бол үнэхээр монопол байлаа тий. Тэгээд дэлхийд бас нэг данстаа тэрүүгээр бас Сочид 2014 өвлийн олимпиад бас өвлийн үзүүлэлт тоглолтод бас мөсөн авиралтай Монголоо төлөөлөд бас ганцаар оролцсон. Энд бас орны тон шилдэг гэсэн 10 тамирчныг бас урилгаар оролцуулаад 2020 оны өвлийн олимпиад бас энэ төрлийг маань албан ёсоор өвлийн олимпийн төрөл болгож оруулахаар бас үндэсний олимпийн оронд бас саналаа өгсөн. Энэ маань одоо батлагдж байгаа 2020 он гэхэд тэгээд одоо энэ жил бодвол одоо бас хүний тоо нэмэгдэж байна тий. Цаашдаас энэ олимпийн төрөл болоод ирвэл бас хүмүүсийн хичээллэх тийм ээ. Цаашдаас өвлийн олимпиад бас Монголын баг тамирчид амжилт гарах магадлал нь өндөр байгаа гэж дотроо итгэж найдаж явдаг. Баяр үргээ. За баярлалаа. Ямар амир юм гарч байгаа цусмас болцсон юм шүү дээ. Тэгэл явж байгаа бол тийм мэдрэхгүй шүү дээ. Нэгэн тайван гарах шиг байна. Ерөнхийдөө
Энэ сумд болохоор замаа гүйцээл гэж бодлоо шүү дээ. Замаа гүйцээд өвчлөлчлээ. Наалцсан 8-аас сая анхуулд бараанда орсон. Тэгээ араас нь та орж ирлээ. За ерөнхийдөө жоохон туршлага зааж байгаа залуучуудаас яг энэ төрлөөр энийг ингэж явж байгааг баг тий. Гэтэ бас энэ жил шинэлэг санаа байгаа тайлаа нэг иймэрхүү бас мөсөнд явдлан дээр бас техник гаргасан тийм явдал хийж чадсан. Хамсан дэрийг зохион байгууллаа. Том жижиг гэлтгүй эрсдэл ийм гэмтэл бэрхшээлтэй юм аа. За байж болно. Энэ баг зэргийн юм байна шүү дээ тий. Байна тий. Байж болно шүү дээ. Өсөлтөнд тавирчт нь ямар хөө тавирчтай ерөөхдөө улсын арга шалгалтын зэмс өндөрлөж байна шүү дээ. За яг энэ харьцангуй тавирчж байгаа. Өдөр жоохон бэлтгэл сургууль хийх хэрэгтэй нэ. Тий. Би ч харсан хөгшин тавьсанд ороод байгаа шүү дээ. Хэвчтэй. Би ч одоо 33 таа шүү дээ тий. Дандаа 17 8-тай 20 гарсан залуучтай ч дээ. Түүнээс бэлтгэл сургууль одож байгаа жоохон чанартай тэмцээний шантартай ууцах хэрэгтэй л гэсэн юм. Ерөөхдөө мөсөн тавиралтын спорт тийм хөгжил Монголд өнөөгийн түвш ямар вэ? За ерөнхийдөө их яг хадаа урилтаа бодвол их төхөм явдсан шүү. Миний бодлоод их төхөм юм байна. Манайхан мөсөн урилтаараа олимпиад амжилт гаргавал илүү төхөмшөө ер нь хамгийн амжилт гаргах боломжтой төрөл шүү. Өвлийн олимпийн наадмын нэг төрөл болж аврах гээд үзүүлэх тоглолтод бас орцсон байгаа юм лээ. Ерөөхдөө бас олимпийн төрөл болох боломжтой ойрхон байна л гэсэн үг тийм ээ. Яг ерөнхийдөө өвдөө зайлшгүй байх л гоё төрөл л дөө. Тэгэхээр баг орчих واخа эргчлээ үлмээс орчих واخа шүү дээ. За баярлалаа амжилт. За баярлалаа. Мөсөн тавиралтын улсын аварга бол ер нь жил ирэх тусам тамирчдын чанар тэгээ авгаал самбаа техник технологи гэх мэт бол бүх зүйлсүүд бол нэлээд сайжирч байна. Тэгээд бол энэ удаагийн тэмцээнд ямар ч 2 дахь удаага оролцлоо. Өмнөх жил бол зүгээр оролцоод ямар ч замаа дуусгаад буцаж байсан бол одоо энэ жил ямар ч пенал чилдэг 8-д үлдээд тэгээ өөрийн зорьсон ямар ч пеналдаа бол хүрсэн. Тэгээд ямар ч пеналдаа ороод бол замаа дуусгаж чадсанд бол баяртай байна. Замаа дуусгачаад бүр нэг сэтгэл амарсан байртай тэнд дээр сэтгэл хөдлөлөө илэрхийлж ийлээ. Ерөнхийдөө бол яг ингээд ямар нэгэн тэмцээнд орохоос өмнө те одоо тэгэл чи чадна гэл те ихэд бас өрсөлдөгч нар ингээд маш олон сэтгэл зүйн юу байдаг болохоор тэр болгоныг бол тэр дотор бол бодож явсан. Тэгээд тэр зинхэр зураасны дээр гараад ерөнхийдөө бол үнэхээр энэ дотроос бол нэг юм байхгүй болсон юм шиг бол санагдсан. Тийм учраас бол тэрийг илэрхийлж байна. Финалц 8 тамирчны сүүлээс 2-т буюу 7-д гарлаа. Ер нь ихэнд гарсан амар байдгүй, сүүлд нь гарвал зөөрөөдгүй. Ерөнхийдөө бол туршлагатай энэ тамирчдыг сонсоод байхдаа ерөнхийдөө сүүлд гарсан тамирчид бол илүү тийм давуу талтай. Одоо пеналийн тамирчид бол шилдэг 8 шалгараад пеналд нэгээр орсон хамгийн сүүлд авирна гэдэг ч одоо пеналд нэгээр орсон ирэх нь бол хамгийн сүүлийн их авирах юугаа авна гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө бол сүүлд авирсан тамирчид бол илүү давуу талтай. Ерөнхийдөө яг нөгөө сэтгэл зүйн хувьд хаана явсан дээр гэдэг зүгээр би өөр дээрээ ингээд бодоод үзэхээр миний урд явсан тамирчид маш богино хугацаанд тоо амжилтанд оролцсон бол араас нь явахдаа нөгөө тамирчныхаа үзүүлсэн цагаас заавал илүү гарын шивч гэдэг юм ингээд өөртөө их дарамт үүсгээд байт юм бол чиний хувьд ямар вэ? Тэгэхэд бол нэг юм бододгоо. Ерөөсөө тэд нар бол бидний надтай өрсөлдөж байгаа хүмүүс тэд нар адилхан надаас илүү байж чадвал тэдний бол үнэхээр илүү байна. Харин би тэднээс дутуу байхгүй тулд л өөрийгөө дайчилж хичээж. За үзэгчтэй бүхнийг одоо Ажна клубын тамирчин за сая ихтэй төрөлд одоо хамгийн сүүлийн авиралтыг хийсэн спортын мастер Нямбаяртай уулзалж байна. Тэгээд 3:26:63 гэсэн цаг гарлаа. Та алтан медаль авах нь ойлгомжтой болсон юм. Баяр хүргэе. За баярлалаа. Улсын аваргад сэтгэл ямар вэ? За сэтгэл маш сайхан манай 3 дахь жилийн энд дараалан ирж байна. Эхний жил 4-р өрөнд шалгарч байсан байгаа. Шагнал 4-р өрөнд шалгарсан. Түрүү жил 13 онд мөнгөн медаль хүртсэн байгаа. Тэгэд амжилтаа цаашнаас ахиулж чадж байгаа да айгүй их баяртай байгаа. Жилээр амжилт нь нэг шатаар агсараад алтан медаль төр хөдөрлөө. Иргэжил. За иргэжил бас авраг болно гэдэг бас аврагаа хамгаална гэж айгүй том ажил байдаг тийм. Иргэжил аврагаа хамгаалахын тулд бэлтгэл сургалтаа сайн хийж ирнэ гэсэн төлөвлөгөөтэй байна. Ер нь энэ жилийн бэлтгэл сургалтаа хэрхэн хангасан юм бэ? Ажна клубын тухайд бас хэд хэдэн тамирчинтай ирэх шиг бодлоо амжилт дайжгүй оролцлоо. За Ажна клуб яг бүрэн багаараа ирсэн байгаа. Тэгээд Ажна клубийнхан маань сайхан авирлаа, сайхан тэмцээнд орлоо, сайхан зохион байгууллаа тийм. Манайх ч бас зохион байгуулалт талаа харж ажилласан байгаа. Тэгээд манай дасгалжуулагч тамирчин Жангар дасгалжуулагч тамирчин анхуулд энтергээд ах нартайгаа оролцлоо. Төрсөн дүүтэйгээ нэг багт ороод ирж авирлаа. Төрсөн дүү маань алтан медаль авч би бас алтан медаль авсандаа маш их баяртай байна. Бэлтгэл сургуулийн хувьд гэх юм бол 45 дугаар сургуулийн зааланд одоо
ханаа ад байдаг. Ханаа адан дээр бэлтгэл хийж хоттой ойролцоо мөс байхгүй болмоос ханаа адан дээр маш их бэлтгэл хийсэн байгаа. Мөн Монгол Улсын боловсролын их сургууль, Тамирын дэд сургуулийн зааланд байдаг хадан дээр бэлтгэл хийж энэ жилийнхээ бэлтгэлийг базаасан. Энэ дээрээ тэгээ 2 хоног сайхан бэлтгэл хийлээ. Тэгээ дөрөвсөндөө маш их баяртай байна. Ингээд дүн гарсан байгаа тэмцээнэ. За бүгдөө эхлээд хүүхдүүдээс эхлэе. 14-өөс 17 насны эдгэрчүүдийн эрэгтэй төрөлд 3 дугаар байрыг Эрдэнэт Өдөө холбооны тамирчин Сонор Илэг. 2 дугаар байрыг Спорт авилтын холбооны 1-р баг Баасан Дорж. 1-р байрыг Спорт авилтын холбооны 2-р баг Хүрлбаатар. Ташлаа. Хоёрдугаар байрыг Алтан цэцэг спорт авилтын холбооны 2-р баг, 1-р байрыг Инх цул Ажнаа. За танарч тавцсан дөржээ. Зургаас дэш насны эмэгтэйчүүд за 3 дугаар байрыг Инх төгс Ажнаа. 2 дугаар байрыг Эрдэнэт Бүрвжав. 1 дугаар байрыг Саран гэрэл Эрдэнэт. Зургаас дэш насны эрэгтэйчүүд 3 дугаар байрыг Ганх хуйг Эрдэнэт, 2 дугаар байрыг Батсүх спорт авилтын холбооны 1-р баг, 1-р байрыг Бямсүрэн спорт авилтын холбооны 2-р баг. Нас 35 насны насан туршидтын эмэгтэй 3 дугаар байрыг Баярзул Фэцэл, 2 дугаар байрыг Отгон сүрэн Цасны Барс, 1 дугаар байрыг Баяр цэцэг Сутанбор. Нас 35 насны эрэгтэй 3 дугаар байрыг Гам болд Монгол Улсын багш их сургууль, 2 дугаар байрыг Анх болд Эверест баг, 1 дугаар байрыг Нямбаяр Ажнаа. За тамирчдыг тавцсан дөрж байна. Багийн дүнгээр байр эзлүүлсэн байрыг танилцуулъя. 3 дугаар байрыг Эрдэнэт одон чимэг дасгалжуулагч даглагчтай тамирчтай баяр хүргье. 2-р байрыг олон улсын хэмжээний мастер Батчаргал ахлагчтай спорт авилтын 2-р байр, спорт авилтын холбооны Монголын үндэсний спорт авилтын холбооны 2-р байр.
тэргүүн байрыг спортын мастер Жангар дасгалжуулагчтай Ажна клуб За үзэгчдээ 2014 оны үсэн дайралтын улсын аварга шалралт тэмцээнд багаараа төрөөс Ажна клубын баг хамтлагтай та бүхнийг уулзуулж байна. За юуны өмнө баяр хүргэе бүгдөө медаль авсан шүү дээ. Тэгээд баярлаа. Энэ жилийн улсын аварга шалралт тэмцээн юу болж өнгөрөх вэ? Яста сонирхолтой гоё зохион байгуулалт сайтаагаар гоё болж өнгөрлөө. Таны хувьд нэг хувийн төрөлтөө хүрэл авсан тийм ээ. Тэгээ өрсөлдөгч юмнаас ямар хайсан? Хувийн төрөлтөө хүрэл медаль авсан. Ер нь бол өрсөлдөгчд айгүй ширүүн байлаа. Нилээн бас хичээл зүтгэл гаргаж иж авах юм шиг байна шүү дээ. Хос алтан медальтай 2 тавирчин байгаа тий танай клубт. Тий. Хос алтан медаль авах хэрэг ядруу? Нилээ зэдэрсээ. Өрсөлдөгч нар нь ямар хайсан? Өрсөлдөгч айгүй хүчтэй байсан. Ер нь тэмцээнд орохын өмнө 2 алтан медальтай болно гэж бодчих юу? Үгүй. Юуны хувьд? За миний хувьд л ер нь энд төрүүлнэ гэж ирсэн. Төрүүлж мөнгө авсан тийм ээ. Тэгээд багийнхан маань ч намайг айгүй зөргижүүлж гисэн. Вагийн дасгалжуулагч ах. Дасгалжуулагч тамирчин ах та тийм ээ. Жангарахтаа бас баярлж талархаж явдаг илэрхийлье. Мөн Ажна клубын хамт олондоо баярлж талархахтаа илэрхийлье. 2 алтан медаль авсандаа маш их баяртай байна. Асаалт оролцсон үзүүлсэн ер нь үзүүлэлтэнд хэр сэтгэл хангалуун байна. Би жоохон сэтгэл айгүй дундуур байна. Яг төрүүлнэ гэж бодож байсан. Яг өөрөөсөө болоод жоохон амжилт муутай байлаа. Тэ? Хамт олонны хүч бүгдөө алтан медаль ингэртэй. Баг гэдэг чинь ерөөсөө. Мэдээж энэ тамирчтай бүгдөөнд нь баярлаа тий. Бидний угаасаа энэ зорилго бол төрүүлнэ гэж ирсэн. Тэгээд тэрэндээ өрлөө. Тий. Ажна клубын захиралч гэсэн бүгдөөнд нь баярлаа. За бүгдөөнд нь амжилт. Иргэжил энэ олон медалийнхаа чанарыг баттгаарай. Ура. Спорт өрөлт бодтгоо. За маш их баярлалаа. Намайг таван сар гэрэл гэдэг бандах хэр туцаад компани ажилтан. Тэгээд энэ тэмцээндээ ирэхдээ маш их өндөр сэтгэлтэй ирлээ. 2005 оноос эхэлж яг мөсөн авиралтаар авирч эхэлсэн. Нийт анх өндөр ууланд авирахтаа 97 оноос эхэлж спортоор тасралтгүй хичээлээд өдөө хүртэл яаж байна. Одоо би 40 гаруй настай. За би Эрдэнэ дууслын холбооны одоо энэ багийн насалжуулагчаар явж байгаа ганц зэрэг хүн байна. Энэ удаагийн тэмцээн маш өргөрөөтэй сайхан боллоо. Тэгээд багаар хүрэн мэдэл авсандаа баяртай байна. Эх жил алт авнаа л гэж бодож байна. Тэгээд тийм сонирх. За баярлалаа. Би анх удаага энэ мөсний авиралтан дээр ирж оролцож байна. Тэгээд сонирхолтой авиралтанд оролцоод амжилттай авирсан. Тэгээ багаараа хүрэн мэдэл авсандаа баяртай байна. Ер нь авирал болохоор юм шиг байна. Болохоор юм их сонирхолтой улам бүр гоё авирмаар санагдав тийм. За ихлээр үзэгчтэй нэмэлт цаг хөтөлбөр. За 2014 оны мөсөн дайралтын улсын аварга шалруулах тэмцээнээс бэлтгэсэн цуврал нэвтрүүлгээ үүгээр өндөрлүүлж байна. Тэгэхээр энэ удаагийн улсын аварга шалруулах тэмцээнд 100 гаруй хүн оролцсон. Тэгээ ямар ч тач багийн хэлбэр дүнгээр Ажна клубын тамирчид тэргүүлж байна. Ер нь бол мөсөн дайралтын спорт удахгүй бас өвлийн олимпийн нэг төрөл болохоор өрсөлдөж байгаа. Үзүүлэлт тоглолтод орчихсон гэж. Тэгэхээр бас энэ спортод анхаарад манайхан энэ спортыг хөгжүүлэх чиглэлд одоо бас холбогдох хүмүүс нь дэмжиж ажиллавал өвлийн олимпиад амжилт үзүүлэх бүрэн боломж байна. Дээрээс нь за дотоодын болоод гадаадын аялагч жуулчлагч нарын одоо зорин ирдэг гол газрын нэг бол яхаарахгүй нөр хангаан аймгийн улаан цутгалын юм. Тэгэхээр энэ улаан цутгалангаа тулгуурлаад за тэгээд үйлдөө энэ мөсийг нь ашиглаад мөсөн давиралтын спорттой уялдуулаад за энэ мэдчлэн сарлаг унуулаад бас өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх боломж байгаа нэндээс харагдаж байна. За ингээд нэг цаг хөтөлбөр Улаан цутгалангаас Өвөрхангай аймгаас бэлтгэн хөргөж байгаа цуврал нэвтрүүлгээ энэ хүрээд өндөрлүүлээ. Хамтаа сонгоцсон та бүхэндээ баярлалаа.